Дүүргийн хэмжээнд одоо дархлаажуулалтыг 3 янзаар хийж байгаа. За хамгийн ихэнд бол одоо товлт дархлаажуулалт энэ бол 0-2 хүртэл насны хүүхдүүдэд 8 төрлийн вакцин 12 хүртнээс сэргийлсэн вакцин хийгдэж байгаа. За яг дүүргийн эрүүл мэндийн төв дээр бол сайн дур болон одоо халдвар судлалын заалтаар хийгдэж байгаа. Ийм 2 төрлийн вакцин хийгдэж байгаа. За халдвар судлалын заалтаар хийгдэж байгаа вакцин яг одоо хийгдэж байгаа вакцин бол улирлын томоогийн эсрэг вакцин хийгдэж байна. За улирлын томоогийн эсрэг вакцин бол 11 сарын 4-өөс эхэлсэн байгаа. 10 сарын за одоо хүртэл үргэлжилж хийгдэж байна. За энд бол 0-2-оос 5 хүртэл насны цэцэрлэгийн одоо дүүргийн хэмжээний 29 цэцэрлэгийн бүх хүүхдүүдийг хамарсан байгаа. Энэ дээр 10,000 орчим хүүхдийг хийгдсэн. За мөн одоо эрсдэл бүлгийн хүн ам буюу одоо өндөр настан тий за уужигны архаг өвчтөе хүмүүс гэдэг юм уу гихмичлэн одоо хүмүүс мөн одоо 1000 гаруй хүнд хийгдсэн байна. За мөн эмч эмнэлгийн ажилтнад 610 хүмүүст хийгдээд байна. За сайн дураар манайх одоо 200 хүнд бол хийгдсэн байгаа. За сайн дурын вакцин бол үндсэндээ бол хийгдээд дууссан ийм одоо явагдаж байна. За томоо ч угаасаа удирдлын чанартай. За 10 сараас ер нь голдуул ихсдэг өвчин байгаа. За одоо бол дүүргийн хэмжээнд бол 2 амбулаторийн үзэлжийн 2.8% таа бол өнгөрсөн 7 хоногийн хэмжээгээр байгаа. Одоо бол дэгдэлтээр эхлэегүй ер нь бол хэвийн хэмжээнд бол явагдаж байна гэж явагдаж байгаа. За урьдчилан сэргийлэх бол нэг гол ажил нь энэ угаасаа дархлаажуулалт. Энэ бол одоо одоогийн хийгдэж байгаа вакцин бол Солонгос улсад үйлдвэрлэсэн 13 төрлийн вирусын одоо эсрэг ийм вакцин байгаа. За ер нь бол энэ вакцины хийлгэснээр энэ өвчнөөс бол ер нь бол урьдчилан сэргийлэгдэн. За өвчлсөн ч хөнгөн хэлбэрээ те энэ одоо вакцины найрлаганд ороогүй төрлийн вирусээр яах юм бол өвчилж болно. За яг энэ вакцины юунд орсон вирус үсгэн бол ер нь өвчлөхгүй гэсэн ийм одоо юутай. Ер нь өнгөрсөн жил хийгдчихсэн харьцангуй вакцины үр дүн бол ер нь бас сайн байдаг. Вакцины хамрагдалт бол ер нь манайх сая 12,000 хүн вакцины татж авсан. Энэ бол үндсэндээ 100% хийгдээд дуусч байна.